нэгэнт сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулах гэж байгаа болвол хэн нэр дэвшиж болох юм бэ гэдэг асуудлаа өргөн агуулгаар нь шийдвэрлэхгүй болвол яг одоо байгаа тогтолцоогоор нэг хэсэг нь ус төрч туршлагатай гэдэг утгаараа сонгогдох боломж нь нээлттэй байдаг. Нөгөө хэсэг нь гудамжинд хэн сайн ус төр хийж аашилж чадсан сонгогддог ийм хоёрхан сонголттой бий болчихдог. Гэтэл нөгөө талдаа нөгөө эрдэм шинжилгээний салбарын судлаачид, эрдэмчид, багш, эмч гээд мэрэгжлийн инженер техникийн ажилчид гээд нарийн мэрэгжлийн хүмүүс энэ ус төрд орж улс орны бодлого шийдвэрийг гаргахад хязгаарлагдмал байгаад. Өөрөөр хэлбэл одоогийн үйлчлэгэж байгаа энэ сонгуулийн хуулиар болвол төрийн захиргааны байгууллагын ажилтан, төрийн үйлчлэгээний байгууллагын ажилтан, төрийн өмчт үйлдвэрийн газрын дэд дарга гээд хүмүүс 6 сарын өмнө буюу 1 сарын 1-ээр тухайн сонгуулийн жилийн 1 сарын 1-ээр ажиллаа өгсөн байна гэж. Сонгуульд оролцохын тулд заавал нэг хэсэг нь ажиллаа өгдөг. Өрсөлдөөд гарч чадахгүй бол ажилгүй орхигддог, хаягддаг. Эсвэл нэг хэсэг нь давуу эрэхтэй сонгуульд хизээж хамаагүй ордог. Хүний эрхийг бүрэн хангах тухай асуудал хаана байна? Ийм асуудал байхгүй учраас өнөөдөр манай төр тогтворгүй, төлөвшөхгүй, шийдвэр гаргалт дандаа улс төржилтөө, тооцоо судалгаагүй, мэрэгжлийн боловсон хүч мэрэгчлэнүүдийн оролцоогүй, хуулийн цаана эдийн засаг нийгмийн үр дагаврыг нарийн тооцож чаддаггүй. Эргээд гаргасан хуулиа маргааш нь өөрчилдөг, нөгөөдөр нь шинчилдэг ийм тогтолцоо 30 жил явж ирлээ. Энэ улс төрийн сонгуулийн хуулийн өөрчлөлт болвол энээс эхлэх ёстой гэж бодож байгаа. Энээс хүн бүхэн тэгш оролцох боломжийг нээхээс